Дэлхийн Монгол Аялал өнөөдөр Манжуурт 2 автобустай явж байна. Аялал гэдэг хүн төрөлхтөнд өөрийн нэх боломжийг өгдөг. Ингээд бидний ээлжид аялал Манжуур хот руу хөдөллөө. Монголынхаа бахархал болсон гавьяа жүжигчид дуучидтай дуугуур инээд баяраар дуран хөгжилтэй аяллынхаа урт замдаа гарцгаалаа. Бид 100 гаруй жилийн түүхтэй Манжуур хоттой хүрэлцэн ирэхэд манай гэрээ зочид буудлынхан алс цэнгэр хадгаа дэлгэсээр угтан авсан юм. Дэлхийн Монгол Аяллаар аялсан аялагчид маань Манжуурын хамгийн тухтай 4 онцтой порт зочид буудал байрлаад оройн хоолой идэхээр явцгаалаа. Үүний дараа аялагчид маань 9 төрлийн эмчилгээний савн бассейнд орж аялал ядаргаагаа тайлан ирч хүчээ сэлбэж авлаа. Ургын улаан нартай уралдан сэрсэн аялагчид маань өглөөний цайгаа ууж хотын аялалдаа гарцгаалаа. Бидэнтэй хамтдаа бүгд найрамдах хэсэгт ард улсын Манжуур хотоор аялаж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ маш баярлалаа. Тэгэхээр яг аялагчид маань бол яг одоо Манжуур хотын хурмын ордон дээр ирсэн байна. Эндээс олол Манжуур хотын бүхэл одоо зүйлсийг олол алган дээр тавьсан юм шиг харах бүрэн боломжтой хамгийн өндөр зэг гэсэн үг. Тэгэхээр манай Монгол орны хоорондоо харьцуулах юм бол одоо Монголын зайсан толгойтой яг адилхан юм өндөр зэг байгаа маа. За өндрийн хувьд бол 57 м өндөр, за өргөний хувьд бол 37 м юм өндөр онцлогтой байрлал. Зөвхөн та бүхэн бидэнтэй хамтдаа аялаад Манжуур хотын бас түүхэн дурсгалт газруудыг үзээд явах боломжтой байгаа юм шүү. За мөн та бүхэн энийг ирээд үзээд за энэ гайхалтай сайхан барилгуудыг энэ Манжуур хотын онцлогуудыг үзэхийг хүсэх юм бол Дэлхийн Монгол Аяллыг сонгоорой гэж хэлмээр байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. За аливаа улс орны түүхийн дурсгалд музейг үзнэ гэдэг бол аяллаа маань хамгийн гол маршрут байдаг. Тэгэхээр бид яг одоо Манжуур хотын төв музейг үзээд аялагчтайгаа хамтдаа аялаж байна. Тэгэхээр энэ бол музейн хувьд бол хамгийн эртний олдор нь 1980-аад онд олдож исэн гарчлан зааны ийм олдор байдаг юм байна. За энд бол нэг ойролцоогоор 400 гаруй үзмэртэй, за 200 гаруй одоо ан амтны дөр алгын хийсэн одоо үзмэртэй, за 100 гаруй зурган музей байдаг гэсэн юм баримт байдаг юм байна. Тэгэхээр Манжуур хотын хамгийн том музейг одоо үзээд аялагчид маань бидэнтэй хамтдаа аялаж байна. 300 гаруй мянган хүн амтай Манжуур хот аялал жуулчлалд зориулсан бүтээн байгууламж үзэр үйлчилгээ түүх соёлын дурсгалууд ихтэй. Тийм ч учраас ясан газар бүрийнхээ тухай түүх танилцуулгыг хөтөч маань нэг нэгэнгүй тайлбарлаж байна. Яг энэ цаг мөчид бид их буйн хийд дээр ирсэн байна. За энэ бол буддын шашны бас томоохон зохицолбор болсон юм хийд байдаг. Тэгээд аялагчид болон за ерөн жуулчлалд зориулаад босгосон юм том бүтээн байгуул гэж хэлж болохоор юм сайхан хийд дээр ирсэн байна. За миний ханд харагдаж байгааг бурхны хувьд бол 21 м өндөр юм бурхан байдаг юм байна. Тэгээд бид бол аялж байгаа газар орон бүрийнхэн онцлогийг шингээсэн за бас сонирхолтой түүхэн дурсгалт газруудыг үзэж аялаж за зураг авахулж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас бидэнтэй хамтдаа аялаараа ингээд дараагийн зогсоолроо хамтдаа явцгаая. Бид хэд одоо хамт олноороо Үр хангай аймгийн татварын хилцээ хамт бол ингээд аялж байна. Манай татварын шинэ үеийн татварын албан байгуулагдсан одоо 25 жилийн болж байгаа. Ингээд хамт олноороо сайхан аялж байна. Одоо цаашдаа Монгол Дэлхийн Монгол Аяллаар аялах юм бол одоо маш их сайхан юм үзүүлж гоё явд юм байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол Аялал эрхэм үзэгч та бүхэндээ бүгд найрамдагтад ард улсын Манжуур хотоос мэдчилж байна. За бид бол энд аялагчтайгаа хамтдаа арслан зааны цэцэрлэгт хүрээлэн дээр одоо аялаж байна. Тэгэд энд бол 90 гаруй юм арслан зааны өшөө байдгаа гэсэн юм тоо баримт байдаг юм байна. Тэгэхээр аялагчид маань бол энэхүү цэцэрлэгт хүрээлэн за чөлөө цагаа сайхан өнгөрүүлээд зураг хураг авахуулаад бас аяллахаа нэгэн маршрут талсан хэсгийг олоод сайхан аз жаргалтай дурсамж төр өнгөрүүлж байгаа гэдэг бол итгэлтэй байна. Тэгэхээр Манжуур хотын түүхэн дурсгалт олон сайхан зохицолбор газруудыг бид хамтдаа үзээд аялаад явж байгаа. Тэгэхээр өрхөн үзэгч та бүхэн суугаад сарлгаа бидэнтэй хамтдаа байж Манжуур хотын бас түүхэн дурсгалт сайхан газруудыг үзэж сонирхоорой. Манжуур хот бол Монгол улсын түүхтэй холбоотой үз чарах юм ихтэй сайхан хот юм. Нийт Монголын цагдаагийн ажилтнууд, үе үеийн ахмадууд мөн энэ аяллыг зохион байгуулж байгаа Дэлхийн Монгол Аяллын хамт олондоо баярсан талархсан илэрхийлье. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье.
намайг одоо тэнцвэрлэг авах гэдэг юм өөрөө. Тэгээд энэ одоо нэг одоо манжуур охин анх удаа энэ одоо үзэж сонирхож явна. За бид бүгд найрамдагтад ардуулсан Манжуур хотыг зорьсон аяллаа матрешка цэцэрлэгт хүрээлэнгээ цэцэг та бүхэнд өргөжлөн хүргэж байна. За энэ талал бас түүхэн дурсгалтай сайхан газрууд бол байна. Тэгээд хамгийн өндөр матрешканы хот гэх юм бол 70 м өндөр. За харин дараагийн 30 м өндөр. Тэгээд ерөнхийдөө дандаа матрешкагаар тогтчлсон ийм сайхан цэцэрлэг түрээлнээр ирсэн байдаг. Монголтай зөвлөх юм бол парк гэсэн үг. Тэгээд энд бол бас хүмүүс нь аял зугаалгаа, за амралтынхаа өдрийг бол энд хөвчлэн өнгөрүүлдэг ийм сайхан цэнгэлдэх цэцэрлэгт хүрээлэн байгаа юм байна. Тэгээд манай аялагчид бол энд бас сайхан тоглоод, за тэгээд бас өнөөдрийг бол энд ихэнх хугацаагаа сайхан өнгөрүүлж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас энэ сайхан түүхэн дурсгалтай ихтэд олон Оросын соёлыг харуулсан дурсгалт газруудаар бас ирээд аялах бүрэн боломжийг бол Дэлхийн Монгол Аяллын та бүхэндээ олгож байгаа юм шүү. Тэгээд та бүхэн бидэнтэй хамтдаа аялахыг хүсвэл дэлхийд дагавар гарч байгаа утсаар холбогдоорой. Энэ удаагийн аял цаашдаа үнэхээр зохион байгуулалт их гоё бивж байна. Хангай дэлхийд гисэн биднэрт бүгдийг ивент итгэж байна. Хуртай, ховтой хүн хуртай гэж нэг ороод атуусан суухад одоо бороо ороод атуусан суухад нар гараад энэ бол одоо бас бид бүхэн ховтой заяатай байгалыг бид захирч байна. Байгальд биднес захирагдахгүй байна. Бид байгалыг захирч байна гэж үзэж байна. Энэ сайхан хур бороо тэгшэрсэн сайхан өдөр ингээд Манжуур хотоор айлчилж аялаж байгаадаа тун таатай байна. Тэгээ бас хамт олондоо чин сэтгэлээсээ сайхан зүйлийг үзэж бүгдээрээ стресс ядаргаагаа тайлаад бүгдээрээ хамтдаа сайхан аялж байгаадаа бас хамт олондоо бас баяр хүргэж бүгдэнд нь нэрүүлэг хаз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. За бид Өрөнгө аймгаас ирсэн. Өрөнгө аймгийн татварын хэлтсээ хамт олон байгаа. Нийтдээ 15 хүн ирсэн байгаа. Бид энэ аялалд Дэлхийн Монгол Аяллынхантай хамтарч аялал зохион байгуулж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ хугацаанд бид нэр маш их үзэж байгаа. Тэгээд дээр нь бид нэр дор бүрний одоо хүний дотор бодогчдыг сэтгэл санаа одоо хүний сэтгэлийн сайхан үг бол алхам тутамдаа сонсч явж байгаа. Тэгээ манай хамт олон маш их баярлж байна. Танай хамт олонд. Тэгээ бас үлдсэн бас хамт олондоо ч гэсэн энэ сайхан аяллыг цааш бас дахин үзээрэй гэдгийг хэлье. Ер нь бол манай Дэлхийн Монгол Аяллынхан маш зохион байгуулалттай маш сайхан хүлээж авч биднийг аялаж явуулж байгаад баяртай байна. За манай нуган компани хамт олон эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Дэлхийн Монгол Аялал энэ хамт олонны зохион байгуулж байгаа энэ Манжуурын аялалд оролцож байгаадаа баяртай байна. За энэ тэр Манжуурын аялал одоо бид бүхэнд аягүй сонирхолтой байна. Юугаар сонирхолтой вэ гэхээр энэ Хятад Оросын тийм хамтарсан холилдсон соёл харагдаж байгаа нь аягүй сонирхолтой байна. Ерөөсө Хятад орноор явж байгаа биш тийм ээ. Энэ тэр Орос орноор аялж байгаа юм шиг сэтгэл төрүүлж байгаа нь одоо маш их таатай байна. Жишээлбэл энэ одоо матрешка гэдэг энэ одоо аяллаа энэ газар бол ерөөсөө л Орос ахуй тийм нэг Орос соёл үнэртсэн ийм их тэр цэвэрхэн ийм аягүй сэтгэл таатай ийм газар байна. Дэлхийн Монгол Аяллынхан бол одоо маш сайхан зохион байгуулж байна. Бид нарыг одоо зугаацуул цэнгүүлж айл болохоор уйдаахгүй тулд тусгай одоо жүжигчин хүртэл авчиж Монгол улсын гавьяа жүжигчин галсан тогтох бид нарыг одоо цаг тутам баясгаж бас манай хөвтчүүд энэ зураглаачид бол ерөөсө бид нарыг маш их сэтгэл хангалуун сайхан явуулж байна. Ингээд Дэлхийн Монгол Аяллаар аялахыг Монголын ард түмэндээ ураалъя. Дэлхийн Монгол Аялал хүрээ! Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Хэрвээ та Дэлхийн Монгол Аяллаар аялах гэж байгаа бол бид хамгийн чанартай тэгээд гэрээ дэлгүүрүүдээс бас болгон шүүбийг хэрхэн авах талаа та бүхэндээ зөвлөх болно. Тийм учраас та бүхэн бидэнтэй бас аялаад үзээрэй. За дэлгүүрийн хувьд бол ямар болгон шүүб нь сайн, ямар болгон шүүб нь муу байдгийг бол манай менежерүүдээс асуугаа та бас зөвлөд авах боломжтой байдаг юм шүү. Ингээд Дэлхийн Монгол Аяллаар аялсан аялагчид дундаасаа Улаангууд, Итгэлгам, Манжуур хайлар хотод аялах 2 азнаа тодруулж баяр дээр нь баяр нэмсэн юм. Манжуур хотыг 3 улсын хамтарсан урлагийн тоглолт шөнийн шоугээр төсөөлхийн аргагүй.
мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт. Дэлхийн Монгол аяллаар аялаад азтан болж джип машина хожоорой. Таньс Хатрахан талд байгаа Сибирийн цэнхэрнүүд ингээгддэг одоо байгаль далайн ээж дээр очих гэж байна. Таны сэтгэл ер нь ямар байна? Баярлалаа. Өнөөдөр шинийн 15 гэдэг сайхан бэлэгсэн өдөр байгаа. Энэ бэлэгсэн өдөр Дэлхийн Монгол аяллаахан над эхнэртэйгээ хамт аялах одоо урилгыг гардуулсан маш их сэтгэл өндөр байлаа. Одоо өнөөдөр яг ингээд аяллаа журмаар ингээд очих гэж байна. Маш сэтгэл өндөр байна. Мэдээж аялагчид маань бол байгууллага хамт олон найз нөхөд гээд гэр бүлээрээ гээд сайхан аялж байгаа. Тэгээ та бүхэн ч гэсэндээ бидэнтэй хамтдаа энэ сайхан аяллыг олол өргөжлүүлээд бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой. Дэлхийн Монгол аялал та бүхнийг үргэлж хүлээж авч хамтдаа аялахад бэлэн байх болно. Ингээд аялалдаа гарцгаая. Дараагийн зогсоол бол аглаг бүтээлийн хэд байгаа. Энэ бол мэдээж шарын шашны урсгалын бас томоохон бүтээн байгуулалт гэдэг үзэгч та бүхэн харж байгаа Дэлхийн Монголын аялагчид маань энэ сүсэл залбираад энерги хуримтлуулаад дараагийн зогсоол руугаа бас явах гэж байна. Аялал маань мэдээж хөгжилтэй, дуу хууртай, нарийн цэнгэндээ сайхан болж байна. Аглаг бүтээлийн хэдийн хувьд бол байгалийн үнэхээр сайхан зохицолтой. За тэгээд буян номын үйлийг хийх, за бүтээл туурах, бэлсгэл хийхэд бол энэ тохиромжтой юм сайхан байгалийн зохицолтой газар. Хэрвээ үзэгч та бүхэн энэхүү газрыг сонирхож үзхийг хүсэж байгаа бидэнтэй хамт аялахыг хүсэж байгаа бол доорх хол байр боломжтой юм шүү. Ингээд дараагийн зогсоол руугаа хамт аялцгаая. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Аян замын хоол хүнс гэдэг хамгийн чухал байдаг. Бидний аяллаа хөтөлбөрт багцны дагуу Дархан хот орох замд байрладаг урьхан хоолны газар өдрийн хоолоо зоглолоо. Амттай хоолоо духлан сууж идээд аялагчид маань Сэлэн аймгийн ээж модтой залбирахаар автобусандаа суцгаалаа. Бидний дурсгалтай сайхан аялал маань үргэлжилсээр Сэлэн аймагт байрлах ээж модондоо хүрэлцэн ирсэн байна. Мэдээж энэ бол аялагчид маань дурсгалын зураг батуулахаас гадна за мэдээж аялагчдын маань хүсэл мөрөөдөл алсан бас хүслээ гуйж сүслийн залбирах юм үйл ажиллагааг бол энэ бас үйлддэг байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бидэндээ хамтдаа аялаж энэ сайхан байгалийн тогтцтой энэ сайхан газруудаар аялахыг хүсвэл манай доор хоцонд хандах боломжтой юм шүү. Ингээд бидэндээ хамтдаа аялаарай. Сэлэн аймгийн ээж модыг бүгдээрээ үзэж сонирхцгаая. Аялал маань үргэлжлээ сайхан явж байна. Таны хувьд сэтгэл ямар байна? Миний хувьд сэтгэл маш сайхан байна. Энэ эгчтэйгээ, эхнэртэйгээ, найзтайгаа ингээд бид дөрвөлээ ингээд Улаанбаатар хотоос аялаад ингээд явж байна. Аяллаа явцад танаа хамт олон их сайхан явж хоол унд одоо бүх юмар ингээд сайхан аяллаа явцад маш сайхан байна. Дэлхийн Монгол аялал үзэгч та бүхэндээ энэ удаагийнхан аяллаар Сэлэн аймгийн сайхны хөдөл хэмээн нэрийсэн энд гайхалтай сайхан байгалийн гоо үцгэлэн бүрдсэн газраас иргэн мэдчилж байна. Бадалаа багш айлсан байдаг шүү дээ. Эдгийг хүссэн хоолоо идэж аялахыг хүссэн газар аял амьдрал гэдэг таны ад жаргалтай мөчүүдийн хэлхээс юм хэмээн нэгэнтээ айлсан байдаг. Тийм учраас та бүхэн бас энэ сайхан газруудаар мэлмигээ нээж бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой юм шүү. Сайхан байна. Одоо ингээд бид нэр ийм гоё юм үзүүлж байгаа Дэлхийн Монгол аяллаа хамт олондоо ажилд нь амжилт амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсээрөөё. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Хэрхэн үзэгч та бүхэндээ байгаль далайхаа үзэсгэлэнт ирэг дээрээс иргэн уулзаж байна. Тэгээд мэдээж үнэхээр гайхалтай мартагдчихгүй зуны өдрүүдийг бид энд өнгөрүүлж байгаа. Тэгээд аялагчид маань яг одоо бол байгаль далайн ирэг дээрээ сайхан наранд бие шараад за тэгээд сайхан далайдаа сэлээд зуныг бол хизэж мартагдахааргүй сайхан өдрүүдийг энд бол өнгөрүүлж байгаа. Тэгээд мэдээж та бүхэн бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой. Яагаад гэвэл та бүхэн бидний маршруттай, бидний хөтөлбөртэй танилцаад бас амьдралынхаа нэгэн цаг хугацааг бол хизэж мартагдахааргүй сайхан өнгөрүүлэх боломжтой юм шүү. Тэгээд энэ сайхан байгаль далайг, энэ сайхан иргээг тэгээд энэ сайхан бүхэл зүйлийг мэдрэхийг хүсвэл та бүхэн бидэнтэй хамтдаа аялаарай. Дэлхийн Монгол Аяллаа компани хамт олонтой. Хамт олонны одоо аяллаа хөтөлбөрийн дагуу бид сайхан амраад явж байна. Тэгээд сэтгэл бол маш их өндөр байна. Манай хамт олон тос өрнө бүгдээрээ баяртай байна. Энд одоо орон орны бурайд Орос одоо монголчууд их олон хүмүүс их амардаг юм байна. Үнэхээр ингэ сэтгэл хөдлөж байна. Дахин энэ байгаль далайдаа ирэх хүсэл сэтгэл маань одоо оргилж байна да. Дэлхийн Монгол аялалтаа хамт олонтойгоо 30 дугаар цэцэрлэгийнхэн байгаль нуурынхаа ирэг дээр ирсэн хамт олноороо амраа сайхан байна. Тэгээд Дэлхийн Монгол компанийнхаа бүх ажилчдаа амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Он цаг үлрэн одоход бидний амьдрал ганцхан дурсамжууд татхан үлддэг.
бид Дэлхийн Монгол аяллыг сонгон аялсан аялагчдынхаа аяллаа хорон бүрийг дурсамжаар хөгжихийг хичээдэг юм. Далайн нэрэг дээр ирсэн аялагчид маань Дэлхийн Монгол аяллын нэрэмжит спортын тэмцээн хуралдаанд оролцож аварга тодрууллаа. Дашрамдуулахад эмэгтэй сумо бүхийн тэмцээнд бүрээд болсон иргэд оролцож тэмцээнийг улам хөгжилтэй, өрсөлдөөнтэй болгож байсан юм а. Амралт их сайхан болж байна. Үйлчлэгээ их сайхан байна. Их сэтгэл их өндөр байна. За сэтгэл ямар байна? Аврагаачлаа шүү дээ. Ямар шиг гоё. Манай компани 20 жилийн зориулсан энэ арга хэмжээнд оролцож энэ Дэлхийн Монгол Аяллын аяллахнда маш их баярлалаа. Маш гоё зохион байгуулалттай, маш гоё тэмцээн болж байна, уралдаан болж байна. Давраг болсондоо маш их баярлж байна. Аялж амархад альжаал ядаргаагаа тайлна гэдэг хамгийн чухал билээ. Монголчууд бид эрт дээр үеэс аршаан усыг эрүүл мэндэд ач тустайгаар хэрэглэж ирсэн. Тэгвэл байгаль талайн халуун аршаан нь газрын гүнээс ундарч буй эрдэс тус бөгөөд хүний бид хэрэгтэй бүхий л амин дэмийг агуулсан аршаан юм. Энэхүү аршаан ходоод гэдэс өтгөн хадалт, цөсний чулуу, чихрийн шижин гэх мэт олон талын эмчилгээний чанартай бөгөөд элдв өвчин эмгэг ангаах зорилгоор ч хэрэгэлдэг. Сувилт аршинаас гадна та яг одоо загас барьж стресс ядаргаа тайлах сайхан боломж гарч ирж байна. Та яг одоо уурга бэлдээрэй. Үзэгчтэй Дэлхийн Монголын аялагчид маань нэгэн сайхан нарлаг, зуны, дуутай, хууртай, хөгжмөнтэй, галт наадамтай, тойрон бүжигтэй нэгэн сайхан дурсамжтай хараг хамтдаа өнгөрүүлж байна. Бидээж суглаа бол яг энд явагдаж байгаа. Тэгээ суглаа ямар учиртай вэ гэхээр бид аялал алган дээр бас дараагийн аяллаар үн төлбөргүй аялахныг азтныг тодруулдаг байгаа шүү. Ингээ би галт наадам руу аяллаа та бүхний бидэнтэй хамтаа аялахыг урьж байна. Сайн мэдсэн бол одоо үтгэл тань байна. Үндсэндээ аялал нэмсэн бичиж явж байгаа гэдэг үү? За, ямар ч зүйл. Нэг зүүн байна уу? Дэлхийн Монгол Федерацнаас зохион байгуулж байгаа Тэнгэрлэг аяд нэвтрүүлгийн хамтлагийн зүгээс байгаль талын аяллын супер ацтан болсон төв баяр хүргэл Дэлхийн Монгол Аялалаар удаан үдтэй танд байдаг эхэн бичиж өгөөрэй. Аврын нороги бара амртая чагневе аврын дилгэви дилбе намртая дилгэдигибе аратсамбара цицгэнхнө манай Ховд аймгийн нутгийн зөвлөлөөс бодиулын тэмцээн 35-аас дээш насны бодиулын тэмцээн байнга зохиогддог. Дэлхийн Монгол аяллыг манай баг хамтлан олныг ивент тэтгэж аялуулад энэ удаад манай хамт баг тамирчдаас 2 хүн явж байгаа. Дараагийн тамирчид маань ар араас цувраад явах хаа. Тэгээд энэ аялалд явсандаа бид тээр их азтай их мундаг сайхан аялал болж байгаад их баяртай байгаа. Байгаль гэдэг хичнээн тайлагдшгүй хичнээн төгөлдрвэ. Бид байгаль далайн нар дасан үргэлжлэх хязгааргүй мэт өргөнийг гүн цэнгийн хүсийг үгээр хилэмгийн тийм л сайхныг биширч байсан. Түүнчлэн бидний буудалсан газраас холгүй байрлах байгалийн өвөрмөц тогтоцолсон яст мэлхийн хатан дурсгалын зураг татуулсан юм. Игэлгүй няндан хормоос гагцгүй зургал түүх болон үлддгийг манай аялагчид сайн мэднэ. Бидний одоо сууж аялдаг онгоц маань бол бас аялагчтай очиад явж байна. Тэгээд энд бол мэдээж гайхалтай сайхан мэдрэмжийг бид авч чаддаг. Тийм учраас үзэгч та бүхэн энэ мэдрэмжийг бидэнтэй хамтдаа мэдэрч аялах бүрэн боломжтой юм шүү. Дэлхийн Монгол аялал эрхэм үзэгч та бүхнийгээ бас байгаль талын аялалдаа урьж байна. Бидэнтэй хамтдаа аялаж амьдралынхаа хорон мөч бүрийг аз жаргалтай дурсамжаар дүүрэн өнгөрүүлээрэй.
Тэгээ одоо яг байгаль талаа дээр энэхээр нэрээ бас багахууштай дэлхийн цэвэр усны одоо 80% хангадаг энэ сайхан байгаль талаа дээр Дэлхийн Монгол одоо аяллаа компани манай Дэлхийн Монгол продакшныхантай хамтраад энэ сайхан одоо бас тэнгэрлэг аауд гэдэг нэвтрүүлгийн хүрээнд энд олон сайхан дуучид оролцох баах. Миний бие бас оролцоод өчтөр сая дугаар өргөд ингэ явж байгаа. Үнэхээр гоё байна. Энд одоо бас өчнөө олон сайхан манай аялалт ингэ явж байгаа. Ямар мэдрэмж төрж байна? Энд дэр одоо чикэн торго мэдрэмж төрж байна. Яа ханжарга Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол аяллаа маань цоглог ирч хүчтэй аялагчид маань бол яг одоо Улаангууд хотын одоо дөрийн чадар за усан оргилуур дээр ирсэн байгаа. Тэгээд энд бол мэдээж бид дурсгалын 6 татвал нь Улаангууд хоттой танилцах юм маршрутаар аялал маань үргэлжилж байгаа. Тэгээд аяллаа туршид бол аялагчид маань бол сайхан зураг хөргөө татуулаад гэр бүлэрээ цаг хугацааг маш сайхан таатай өнгөрүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийн Монгол аяллаа хамт олонны урилгаар 4 хоног байгаль далаа Улаан уйд итгэл там зэрэг 3 сайхан газараар явж амарч байна. Маш сайхан байна. Сэтгэл өндөр байна. Бид бүхэн уран бүтээлч хүмүүс бас тэр болгон амралтанд яваад зав гаргаад байх тийм завгүй байдаг. Энэ өдөр бол яг 4 хоног сайхан ойртой зав гаргаж энийг сайхан хамт олонны урилгаар одоо ингээд аялаад зочлоод явж байгаа да. Маш сэтгэл өндөр байна. Ингээд бас Дэлхийн Монгол аяллаа хамт олонд ажлын өндөр амжилт аялалдан амжилтын дээдийг хүсээрэй. За бид дэлхийн хамгийн том толгойн хөшөө буюу Ленины хөшөө дээр Улаан хотынхаа бас төв талбай дээр ирсэн байна. Мэдээж аялагчид маань бол дурсгалын 6 татуулж байгаа. Би ч гэсэн юу гараад утгах ингээ селфигээ хийгээл явж байна. Мэдээж та бүхэн энэ сайхан дурсамжтай хөгжилтэй аяллаар бидэнтэй аялах боломжтой. Аялагчид маань бол аялаж байгаа газрынхаа яг тухайн улсын бол худалдааны төвүүдийг үзэж сонирхдаг шүү дээ. Тэгэхээр яг одоо бид бол Улаангууд хотод байрлах одоо томоохон сүлжээний дэлгүүр дээр ирсэн байгаа. Энэ бол Абсолют гэдэг худалдааны төв. Энэ бол мэдээж маш том худалдааны төв байгаа учраас аялагчид маань бол хэсэг зуурын зам зуурын хүнсний зүйлсээ за тэгээд магадгүй гэртээ хүүхэдтэй бас нэг чихэр жимс ч юм уу цоглуулах ажлыг бол Абсолют дэлгүүрээс бол гүйцэтгэдэг. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол аяллаа хамтдаа сонгож бидэнтэй байгаль далай улаан үтгэл тамбыг сонгон аялсан аялагчид маань яг одоо явуулгын татсан дээрж итгэл тамдаа мөргөн сүслэн залбирч байна. Тэгээд хүмүүс аль ярьдаг итгэл тамбад мөргөд гарсан хэн бүхэн гинтийн аюул асалд ордоггүй за хүсэл бүхэн биелдэг ийм сайхан шийдтэй бас хүн төрлөختний нэгэн гайхамшиг болсон гэж ярьдаг. Тэгээд яг одоо бол манай аялагчид итгэл тамдаа мөргөж сэслэн залбирахаар шар хадгаа зүгээд цэнхэр хадгаа зүгээд яг одоо орж байна. Тэгээд аялагчдын маань бол ботсон юу сансан 9 цагаан хүсэл нь бас сэтгэгчлэн бүтэг болтугай гэж бас бодож байна. Дөрвөн сарын 10-нд одоо дуун сэнгүүлээр дуугаар төрүүлж одоо энэ эрхийн бичиг авсаа. Өнөөдөр Дэлхийн Монгол аяллаар аялаад энэ одоо итгэл тамбад одоо мөрөгчөөд ингэж байж байна. Дэлхийн Монгол аяллаар аялж байгаа энэ нийтийн үүсгэх нь Улаанбаатар нэгтгэлийн хамт олноос аяллаа талаар бид бүхэн маш сайхан хөгжөөнтөө өнөөдөр их аз ивэлтэй нар хор тэгшэрсэн сайхан өдөр бид бүхэн аялж явнаа. Шинэ 15 таарч бид бүхний Дэлхийн Монголын аяллаар аялсан 15 дахь удаагийн аялал давхцсан сайхан бэлэг сайхан өдөр бид бүхэн энэ итгэл тамбатаар ирж мөргөл хийж байна. Бид
яваалгын татсан хийдээс Итгэл гамбын төрсөн нутагт байрлах түүний ундаалж байсан ариун аршааныг хүртлээ. Энэхүү аршаан нь дотор ирэхтэнд маш сайн учраас аялагчид маань бэлдсэн саваа дөргөж их хотынхон зүг жолоо зарлаа. Хүрхийг хүссэн газартаа мэрэгжлийн жолооч тухтай автобусаар хүргүүлж хөгжилтэй хөдөж мэрэгжлийн зурагчдаар зураг авахулж бичлэгийг хийлгэсэн аялагчид маань дурсамж дүүрэн сэтгэл хангалуун буцлаа. Энэ удаагийн Дэлхийн Монгол аяллаар хамтдаа аялсан нийт аялагчдаа эрүүл хамгийн сайн сайхныг хүсээрөөё.